Бабр намхан ч жүтгэрийн баг надтай шин наалдан бодод 101 салахгүй да. Амаа жижиг ч жүтгэрийн баг надтай шин наалдан бодод 101 салахгүй да. Согтай жүхөвч жүтгэрийн баг надтай шин наалдан бодод 101 салахгүй да. Өнгө хоёр жижиг ч жүтгэрийн баг надтай шин наалдан бодод 101 салахгүй да. Эксэл хямдж чөтгөрийн баг надтай шин наалдан бодод 101 салахгүй да. Занда үгүй инк болд жижигч чөтгөрийн баг надтай шин наалдан бодод 101 салахгүй да.